За, сайн байна уу? За, сайн байна. За, улсын аварга малчин Дорнод аймгийн Баян улсын Харьяат Цог Бадрахын гал дээр Хүйдлон худгаас мэндчилж байна. За, тэр гэр нь харагдаж байна. Хүүхдүүд нь цаана ёо адуугаа цаана ачиж जैन те танайх. Тий. Өнөөдөртөө гараад явах уу? За, одоо өнөөр өндөр л ер нь гарна даа, одоо гарч байна даа. Ааха. Та хэдэн жил мал маллаж байна? За, би шинэ одоо 94 оноос л хойш. За. Ер нь мал маллаж байна даа. За. Ааха. Ер нь юу юм бэ штэ? Мал маллаад улсын аварга та хэдэн онд авав? 19 онд улсын аварга болсон. Аа, за. Юу гэж ярьж штэ? Энэ олон жил бас морь уяж гэн гэж байна. Таны аав ч гэсэн бас нутаг орондоо алдартай уяач хүн Юндан гэж хүн байсан гэж бид нар мэднэ. Тэгээд ер нь морь уях хамгийн гоё юм нь юу байд юм бэ? Өөрөнгөө сонирхлоор л одоо ер нь малчин хүн чинь л ер нь тэгээд л энэ л сайхан одоо адуу мал сонирхож л байдаг гол асуудал та тэгээд. Тэгж л морь уйд штэ. Тэгээд аав маань одоо олон жил морь уяж ирсэн. Тийм болохоор тэгээд л өөрөнгөө сурсан юм л энэ хүртэл ингээ залгуулаад явж байна. Морь уяхад хамгийн чухал чадвар гэх юм уу? Ер нь ямар хүн сайн морь уях вэ? Яг моринд мэдрэмжтэй тэгээ морь мал чирхуул хүн их адуу малыг л сайн мэдэх л байх гэж бодож байна. Тийм, малаа танина гэсэн үг юм тий. Тий, таньж л. Аа. Энэ жил та хэдэн насны хурд дээр ирэв? Аа, би энэ жил 8 морьтой л. Аа, сайхан наадуу та. Сайхан да. Сайхан наад л. Хүйтлоод урд нь олон уралдуулж ирсэн үү? Оо, 16 7 онд л нэг жил уралдаж ирсэн та. Аа. Дараа жил ирэх үү? Аа, ирэх л сонирхолтой байгаа. Аа. Харин энд нөгөө буудаг газар энэ тэрээ бараг автсан юм биш те? Энэ юу гэдэг юм? Буурь. За. Дүүтэйгээ нийлээд л одоо хоёулаа. За. Энд нэг газар сонгоод тэгээд энэ дээр сайхан хоёулаа одоо гэрээ бариад сайхан наадамдаар л оролцож байна даа. Аа. Тэгвэл газраа авсан юм чинь дараа жил одоо ирэхээс өөр аргагүй боллоо шүү дээ. Аа, ирэх л байх. Тийм байна те. Тэгээ би бас сая ярьж байгаадаа бас нутаг орныхоо залуу уяачдыг дагуулж ирмээр байна баг хамтарж гэн гэж бас те. Дүү нарыгаа бас дагуулж ирнэ гэж ойлголоо. Аа, тэгэлгүй яах вэ? Энэ ер нь ингээд одоо эхнэнгээ бас 100 жилдээ оролцож одоо ямар ч байсан энэ жилдээ ингээд ганцаараа өөрөө энд хорой дүүтэйгээ ирлээ. Аа. Тэгээд хойш хойшдоо одоо нутгийнхаа дүү нарыг л одоо дагуулж Аа. бас сайхан улсын наадамд уралдуулж Аа. явна л гэж бодож хамтарна л гэж бодож байгаа шүү дээ. Аа. Ер нь одоо уралдаж байгаа цэвэр Монгол адуунаас зүүн талдаа хурд их ихтэй байна гэж одоо Баян сум ер нь баруунчаа гарсан хурд ер нь хурд нь адуутай газар уу? Оо, манай Баян сум ер нь Дорнод аймаг бол ер нь хурд сайтай дөө. Аа. Тэгээ ер нь л сайхан хурдтай л нутаг байдаг даа. Аа. Энэ жил таны хамгийн гол найдлага тавьсан морь ямар морь байсан гэж та нэг сая ярьж ирсэн. Аа, их морь л Их нас уу? Их найдаж байсан үү тий? Тэгээд тавьсангүй. Аа, яагаад тавьсангүй? Аа, яг жоохон асуудалтай болоод. Тэгээд Аа. тавьсангүй да. Тэгээд мордуулаад босооц. Аа, за. Юу яах вэ? Энэ чи одоо улсын наадам өнгөрөөд энээс хойш энэ жилдээ наадам байна уу? Аа, наадам төлөвлөж байгаа. Энэ одоо зүүн талдаа, баруун талдаа тэгээ бүс. За. Их хурд. За. Байна. Таны 7 8 наадам байх шиг байна. Тэгээд За, таны оролцъё гэж байгаа. Аа, яг одоо нутаг тал руугаа зүүн талынхаа наадамд л нэг оролцоно гэж бодож байна. Аа, за. Аль наадам бодож байна? Аа, тэгээ одоо Сүхбаатарын бүс юм уу, үгүй бол одоо За. хэд тэр үү юм уу, тэгээд л хоёр. Аа, зүүн тийшээ бүр хол явахгүй юм шиг тий. Аа, тэгээ нэг морь тавина гэж бодож байна. Аа, за. За, баярлалаа. Ёо, нутаг орноо төлөөлөөд улсын наадамдаа амжилттай орсонд баяр хүргье. За, дараа жилийн зорилгоо та нэг хэлээд. Зорилгоо энэ наадамд ер нь ямар зорилготой ирэх вэ дараа жил? Улсын наадам. Яг энэ улсын наадам гэдэг чинь гол нь. За. Ер нь бас нэг төвийн одоо гол төлбөрсөн наадам болохоор бас. За. Бас энд ирж ганц нэг морь оролцуулж л байвал сайн байна л гэж. Ааха. Сайхан юм шиг санагдах юм. Ааха. Нутаг орны нэрийг гаргаад тий. Нутаг орны нэрийг гаргаад тэгээд нутагтаа яг морь оролдоно л. Тий. Зарим хагас морь. Ааха. Тий. Энд одоо яг энэ ерөнхийдөө энэ газар тэгээд одоо авсан энд бас нэг өргөө цагаан гэр барьж одоо жил болгон бас. Мөрөлдөж наадах юм зорилготой тэгээд бас эндээ морь асарч тавихгүй болохгүй байх л даа. Тий. Бас нутгийнхан ч гэсэн хотынхан бол зөндөө ирж байгаа үстэй. Аа, илүү Нутгаа төлөөлөө, тий. Мэддэг анги манги тэгээд төрөл садан таньдаг мэддэг улсууд бол орж гарч л байна. Аа. Тий. Ер нь манай энэ Дорнод аймгаас ирсэн уяачд олон байгаа. Олон шигэр баригдаж байгаа байх. Аа. Тэгээ найз нөхдүүд бус цумын маань одоо. Аа, тийм бас нэр уяачдын одоо сүлжээ ч гэдэг юм уу, найз нөхдийн хүрээгээд маш олон таньдаг хүмүүс ирсэн байгаа шүү, тий. Тэгэлгүй яг одоо тэгээд одоо манай Залгаа сумын одоо сумын улсын алдарт улсын манлай сайхан залуучууд миний үеийн дүү шиг залуучууд олон байна л даа. Ах нар ч байна. За. За, нутагтаа сайн явж хүрээрэй. За, дараа жил бас энэ зэлгэн ногоон дэвжээн дээр танай галыг зорьж ирнэ. За, баярлалаа. Дараа жил уулзъя. За.